Орвоо намайг нэг ч өдөр эрх чөлөөтэй амьдруулахыг хүсээгүй. Хоосон амлалтаар хооллож, худал үнэнээр дарж, хүний сэтгэлийг мохоох гэж оролдсоор ирсэн. Өнөөдөр хүүхэд өлсөж уйлна. Өргөдөл өгсөн эхийн царайд нулимс урсна. Өөхөлсөн ширээний ард дарга инээнэ, өрөвдөх нь бүүхэл өрн дээр нь өшөглөнө. Шударга үнэнийг хэлбэл эсэргүү гэж цоллодог. Шударга бусыг долоовол алдар гавьяа хүртээдэг. Хүний үнэн үгийг горихын төмөр хаалгаар боодог. Хулчгар худалчдыг эндрийн чимээтэй алга ташилтаар угтдаг. Энэ бол хорвоогийн тарчлаан. Энэ бол миний үеийн зовлон. Энэ бол миний ардын нулимс. Энэ бол миний сэтгэлийн гашуун. Би чамайг мэднэ, хорвоо минь. Чиний хуурамч нүрийг би харсан. Чинийг ялалдсан барилга дотор галгүй зуух хүйтэн гэр бүл нуугддаг. Чиний өргөн замаар өлссөн хүний мөр биш, өнгөлөг машины дугуйны мөр л үлддэг. Чиний эндэр дээр ойлгогдохгүй уриа биш, оргилсон ардын бухимдал нуугддаг. Гэвч би сөхөрч чадахгүй. Гинжийг тэвчиж чадахгүй. Ганцаараа байсан ч гал шиг дүрэлзэж чадах зүрхтэй. Мянган хүний дуугүйг миний ганц дуу орлож чадна. Мянган хүний нулимсыг миний ганц дуу шатааж чадна. Учир нь үнэн дандаа гал шиг байдаг. Гал дандаа үнэн шиг байдаг. Тэмцэлгүй ард түмэн тамын тогоонд буцалсан лугай адил. Тэмцэлтэй ард түмэн тэнгэрийн салхинд ниссэн бүргэд шиг оршдог. Хорвоо бүхэлдээ худал байлаа ч хүн бүхэлдээ үнэн байж чадна. Дарга нарын сандал ялзарч унана. Ард түмний нэр үүрд мөнхөд мандахал болно. Би хорвоогийн тарчлаанаас айхгүй. Би гинжинд сөхөрч чадахгүй. Миний зүрхэнд хоёрхан үг хадаатай. Энэ бол эрх чөлөө. Энэ үг намайг амьдруулна. Энэ үг намайг тэнгэрт тултал өргөнө. Энэ үг намайг оршуулахад ч онгойж байгаа ардын дуу мэт дуурсан. Хорвоогийн тарчлаан, чи намайг мохоож чадахгүй. Хорвоогийн тарчлаан, чи намайг бөхийлгөж чадахгүй. Би үхсэн ч эрх чөлөөний төлөө үхнэ. Би амьдрсан ч эрх чөлөөний төлөө амьдрна. Тэр цагт хорвоо өөрөө нурах болно. Тэр цагт ард түмэн өөрөө мандах болно.